эхлэх хөл хорионы үеэр нийслэлийн өрх бүрээс нэг гишүүнийг PCR шинжилгээнд хамруулахар төлөвлөсөн. За энэ ажилд дүүргүүд өөр өөрийн бэлтгэлээ хангаж байгаа юм. За хамгийн их хүн амтай сонгон хайрхын дүүргийн хувьд 24,000 гаруй өрхөөс шинжилгээ авна. За энэ ажлыг 3 хоногт багтаан хийхээр бодсон байна. Амьжигаас хамгаалах бэлэн байдлын зэрэг шилжсэн өдрүүдэд нэг хаалга нэг шинжилгээг нийслэлийн хэмжээнд зохион байгуулна. За тухайлбал сонгон хайрхын дүүрэг 330,000 хүн амтай хамгийн том дүүрэг юм. Сар шинийн баярын өдрүүдэд сонгон хайрхын дүүрэг 43 хорооны 24,500 өрхөөс PCR шинжилгээ авахар төлөвлөжээ. За хатуу өхөл хорооны үед сонгон хайрхын дүүрэгт 43 хороо тус бүрт нэг шинжилгээ авах зэг байхаар төлөвлөсөн байна. Мөн явуулын 10 баг гарч тодорхой цэгс шинжилгээний сорц цуглуулахад бэлэн болжээ. Энэ өдрүүдэд одоо сонгон хайрхын дүүргийн маань одоо хэмжээ нь бас бүтэн өхөл хорой тогтооно 11, 12, 13 гэсэн үг. Тэгэхээр иргэд маань одоо бас одоо тодорхой бүсүүд дээр одоо заагдсан одоо бүрчилсэн цэгүүд дээр шинжилгээ авах байгаа. За мөн одоо яг тухайн хороод энэ одоо бас наривчилж одоо судалгаа тооцоонууд ингээд бүтэн хийгдэт явж байна. Энэ дагуугаар одоо иргэдтэй зар үргэн уцаар мэдээлэн тэгээд одоо төвлөрсөн цэгүүд дээр шинжилгээг нь авч сорь цуглуулах ажлыг 3 өдрийн хугацаанд сонгон хайрхын дүүргийн нутаг дэвсгэрийн хэмжээнд зохион байгуулахар байгаа. Тэгээд иргэд хөдөлмөрчд маань одоо бас яг зааврын дагуу одоо бас итгэвчтэй шинжилгээндээ амрагдхыг одоо сонгон хайрхын дүүргийн онцгой комиссаас иргэдтэй бас уриалж байна. За дүүргийн хэмжээнд 53 цаг дээр шинжилгээ авах бэлтгэл ажил болон сорц тээвэрлэх автомашины төлөвлөгөө гаргаж дуусчээ. Дүүргийн нутаг дэвсгэрт бүсчилсэн хаалт хамгаалтыг сонгон хайрхын дүүргийн цагдаагийн газар хариуцж ажиллах юм. За өргөтгсөн шинжилгээ авахаас өмнө дүүргийн 3655 төрийн албан хаагчид PCR шинжилгээг хийжээ. За шинжилгээ өгсөн төрийн албан хаагчдын гэр бүлийн гишүүдээс хөл хорионы үед шинжилгээ дахин авах шаардлагагүй гэж дүүргийн онцгой комисс үздсэн байна. Манай